자, 얘가 또 해찾은 거지. 얘가 또 시카고의 사우드사이드고요. 내가 쓰인 감기 아이올 때 도로고요. 이때 문 가르치고 카메라 놓고. 오 예, 베이비. 오! 저희도 또 유치 тохиолдохыг үсэхгүй лээ. Oh my god. Бурхан минь надад яг одоо ул боо байлаа. Ул боо байхад бол бас ганц хоёрыг цаашаа харуулчихсан тесттэй. Боогоро цугаа. Тэр хав ер нь юу юу? Ер нь бол юу дээ? Чикагогийн хар гэдэг чинь. Цагдаа чиг барьдгүй газар шүү дээ. 18-аас доош насны биш та мань хоёрыг ирээ зодчиход бол живт өг хөнгөн л болсон. Зод болохгүй шүү дээ. Are you serious? 26-гийн би одоо энэ хаамн гээд байгаа болохоор яг одоо ойр фейм тремрийн хэрэгэлдэггүй ятуу харуудын хороолол руу зүүн тал руу салдаг. Тэгээ хаамн ороо зүг яваад 68 дугаар стрит гэдэг хэрэг. Бас нилээ юм уу? Тороор нөгөө трейн стейшнийга ингээд торолцсон юм уу юм даавахгүй гэдэг чинь тийм шиг. Are you ready bro? Yeah. Энэ хэвд бол буудалцаа модалцаа бол битүү юу? Ер нь бол өдөрт өгшөө нэгс хоёр хүн буудаж алдсан шүү дээ. Өдөрт нэгээс хоёр хүн буудаж алдаг аа. Чи когод жишээ нь what the fuck. Одоо чи хаана тэгээ нэг иймэрхүү л иймэрхүү гарал явж байгаа юм гэж бодом. Одоо энэ хоёр юу их чам мэдээд. Одоо бүр харуудын юу оролцоор явж байна уу? Юу руу орохгүй ах шүү хоёлаа. Орч л доо. Айтаахнаар нь гарсан дэр баг. А тэгтээ саяныхаас бол юу руу те? Одоо тэр одоо ингээ годом сайж. What the fuck тийм. Одоо ингээ ямар ч хийх юмгүй өдрийн цагаар аа. Шинэ цагаар өдөр бол бүр ихсэж байна. Одоо нөхөн ундах цаг. Итрэг гэдэгт ингэж хамаагүй бичих аюултай юу? Тэгэхээр хоёлаа өдөр харуул юм уу аав шийдэж шинэ. Одоо ингэ годомдоо сууж гойлох чаа харуулдаг. Shit. Байр болгоныхаа гадаа байж идэв. Хоёлаа тэгтээ юу яаж талтай нэ? Төв стритээр л яваад байна л те. Эйгүү локал руу н орох алуулах уу? Локал руу орол зух бүтөөмтө годом орчвол хоёлаа тэг. Ишэм ишээ орол гарч ирэхгүй юм руу. Энд тэгтээ GPS нөгөө энд ажиллана заяа. Урагшаа 95 ав руу цаашаа явцгаа GPS заадаг. Одоо энэ ард нэг солиотой биш таажгаар дайрч орж ирэл л гэж байна. Яг гэдэг. Одоо энэ хажуугаар орно л гэж хэлдэг юм шиг. Одоо энэ CC-ро. Одоо. Оо, уусан нэгээс шүү дээ. Яа, яаж явж байна тийм. Энд ямар ч цагдаа байхгүй. Хойлоо баруун юу гэсэн ч болон зүгээр гэсэн ч. Хойлоо бол одоо жоохон урагшлахтаа сум асуудал хүндэр нэл гэсэн. Одоо л гайгүй. Тэгээд урагшаа явах тусам л чангараад байна л гэсэн. Тэгэл цаашаа ер нь бол ликор микор байхгүй гэж одоо ингээл хаагаа хаагаа ийц. Хаалганууд юм. Тэр чи дээр өвч тийм чи. Тэгээд тэр одоо хүнд гарууд юу хийж байгааг нь мэдгэдэггүй гэж. Яах ч байгааг нь мэддэг. Хойло инжекснэр зүрхэж. Тэгтээ хойло баруун ир гэж болохгүй. Бичлэг хийгээд хараад байна. Хараад яа тийм. Жон жон хондоош л болж байгаа. Одоо чи зүгээр бичиж байна нэр бариад авахгүй л гэж. Яа. That's so you in between. Ингээ бөөнөрөө зогсож идэх байхгүй ингээ яг яах. Хараад байна, хараад байна. Юу хийх гэж байгаа нь мэдэхгүй. Наа чи орой болсон. Өдөр бол бүр амар олоолаа идэх байхгүй. Тэгээ чи энийгээр зөө аац хүн байхгүй, шар хүн юу овдгүй юу гэсэн зөө. Өөр цаашаа явах юм бол аяштай. Машинтай ч явдггүй нэг үү. Яг ус стритээ мэдчихэж байгаа юм чи. Саяны хол тий амар харах юм те. Надтай Ники гээд нэг хар ажилтдаг байсан. Тэр бол баах буу авч явдаг. Өөрөө 10 жил шорон суудсан, хүн амьны хэрэгээр байцаагдчихсэн, хар тамины хэрэгээр орсон. Тэр болохоор дандаа буруу юмд олбогддог болохоор баян буу авч явдаг. Өө ин шиг чи бүр цагаан хүн байхгүй юм ба шүү дээ, тий? Одоо наад матха бичээч жинхэнэ гарууд явж байгаа шүү дээ. Бүцгэлцэн, бүжгэлцэн, гудамд хөвжм тавьцсан. Хөл нүцгэн шааж цаачаар. Ээж аавтайгаа юм шүү ачаар. Цагаан хүн олж харсан. Энэ сайн сэнийг харсан шүү дээ. Тэгэл байх шүү дээ. Цагаан хүн олж харсангүй. Гэ цагаан байтгаа чи битүүрээс өөр юм өөр ярсны хүн. Яг го Мексикуд бол нөгөө бас юм хүнд олцсон Мексикуд явж байгаа л та. Аа дахиад ихтэлтэй байна жоох эвгүй газар руу явах уу гинэ манаа. Тийшээ даваад одоо энэ рүү орчлох шээ эсвэл эвгүй болох шээ. Тийм. Эсвэл эвгүй болчихноо. Тэр зөөрөө юугаа даваад хитүр стрит 31-ээс цаашаа тэгэл ер нь хэцүүтэй. Зүүн талаа бариад ингээд. Одоо л яг эвгүй болж эхэлж байна уу? Одоо ингээд цаашаа Ок паркийн Натли стрит дээр бол байнга буудалцсан бол. Ээ! Байнга буудалцсан болдгоо. Энд чи хөөе бүр залбин нохоо шиг хүмүүс.
Бүгд хар бүр тэгээд ямар юм юм бэ? Гойлгоч хараад. Одоо энэ gas station machine-д оруулах юм бидээр гарах шээ. Энэ gas station. Одоо congress гэдэг нь аваа. Fuck, энэ have you stuck in primary room юм бэ? Яагаад гэж юу яа. За яа яа. Зүр. Яв. Come on. Ийшээ дэмих. Одоо яагаад? Хойло зүгээр буцсан. Сесерогоор хойло норт ороод аваад тэгээ явъя гэж шүү дээ. Ийшээ бол бүр амар уу? Дэмих. Эл одоо ийшээ ороод ингээ хүмүүн үгүй болоо явчихсан шүү дээ. Буцъя. Баялтай. Хэлэхгүй юмнас лаа бол. Одоо Монгол уцах гэж байна. Азгүй ирвагийн хойло яах. Ийшээ өгш ирнэ бол дэмий зэ. Хойло буцаад сесерогоороо гараад. Дэмий. Зүгээр шаачаа. Яах. Зүгээр шаачаа өгшөө. Гэт за явчихаа. Гэлтэй байна уу? Яв яв. Би бол яах вэ тэгээд яах вэ чи тэгээд Come on зүгээр л яваа гэж байна шүү дээ. За үсчихвэл яваад өгье. Яваад өгье. Хаймондоос ийш Evergreen Oakland бол арай гайгүй болчихно. Одоо энэ 79-ыг даваад 87-р street-ийг даваад ийшээ. Ер нь ол ийгүү. Тэгээд энэ уурыг дагаад энэ хэсэг рүү бас ер нь жоохон харууд ихтэй. Аа. Ийгүү. Хойлоо тэтээ одоо амар газарлаа явьж байгаа шүү дээ. Одоо очихоор ч цагдаг юм шин дүүрэн байдаг юм уу? Тэ нэр юу хийж байгааг мэддэхгүй хараад л битүү. Гэхдээ юу вэ? Өдөр бол ингээд бүр зуны халуунд бол нүцгэн нүцгэн зогсож байдаг байхгүй. Өөл. Өгсөн золоогүй. Хараарай энэ нэгч цагаан хүн байхгүй юм. Машины жолооч ээ л харж. За. Одоо зүгээр ингээд хаус чи манай тэр хав танаа тэр хав чи амар цэвэрхэн гоё үдэн шүү дээ. Одоо чиишээ орохоо хог могонд та харагдцсан. Зарим чи одоо ингээд харах юм бол хауснуудын цонхыг хаахаа цохойцсан баа. Хүн амьдрэх болсон. Энэ хавьд хаус моснууд хэмтэх. Энэ төр амар хэмтэх. Тэгтээ амар эрсдэлт. Цоголгоч амар хүн баг. Одоо ингээ энэ нэг хоосон газар мазар байж байгаа юм шиг ингээл байх. Нураага хийсэн байш мэш ингээ. Одоо ингээ машины зогсоол нэгсээд эхэлнэ гэж. Танаа гараас наа чи бас нөхрөө явуулчихлаа. Тэгтээ хүн гарч ирвэл камера нуугаа. Юурээс хүмүүс авдггүй гэж энэ голтмар. Аа одоо дуу болго болго болго. Эс жоохон цаг багмстай байна шүү. Тэрго биччихэ. Би гэс стоп сайн дээр яга яа зэ. Оо. Фак. Гэс шиг. Араатай. Оо. Гэс яа юу вэ? Араас юм юм шийдчихлээ. Хэ шийдгэн те. Гайхацсан шээ. What the fuck? Оо, наач нэгтэй. За, яаж хааг уцаа гаргаж болохгүй нэ? Sorry, үнэхээр уцаа гаргаж болохгүй. Хараад байна гэж тээ. Йоо, яг юу вэ? Машинтай л явж байгаа юм даа хөөе. Явгаа явж байгаа л араас та. За, энэ гудамжинд бол хамаагүй тэгж харууд маруудыг уцаа уцаараа бичиж болдгүй юм байна. Маш аюултай. Йоо. Энд гэхдээ зүгээр нэг сонирхолтой гэхээс илүү бас амар юм чинь юу юм биш. Гол нь эдгээр Ааз битгий цагаан арьстай хүмүүсийг хүртэл гайхт юм байж ич хоёр Ааз хүн өөрсдийг нуцаар бичиж явж байгааг харах юм бол бид хоёрыг зүгээр гаарж ирээд буудахад бол амар асуудал байхгүй. 20 долларын төлөө хүн алдаг. 20 долларын төлөө хүн алдаг гинэ. Шийд. What the fuck зүгээр шууд шийдчихэж байгаа юм уу энэ дээ? Ер нь бол чи харсан л баха өөр хотууд өөрөө ингээд хашаага торолцсон газар байдаг шүү дээ тэгээ өөрөө эн чин бүгд торолцсон яа торолцдээ эдгээр дах тонж ороод юм ин тонж шүү толгойлоо авчихсан энэ хашааг хараа гэсэн өндөр хашаатай энэ зүгээр л машины паркинг шүү дээ битүү аваач хашаалцсан тий тэгээгүүрээ тор татчихсан байгаа юм тийм байна тий ингээгүй болол учраас та амар тий амар ч яхад тий хулгайлчтай гэж тий өө энд нэр би бүр нэгч өөр арьстай хүн болж харсангүй одоо хэлээ хамгийн ээжтэй л яах вэ би түү хар вэ штэ гэж бод оо даа гэж хэлээ одоо ч камерад нь шүү дээ окей камерад очлоо энэ болохоор нэг Чикаго гээд юу та сэрэ тогтлцдаг хэсэг. Эвгүй газар явах гэтэн үү? Энд нөгөө мацгийн цэцгэлтэй гарууд байж байгаа. Т.
Тэр стамистад тэр өдөө юугаа ярьж мээр хорилол явах юм тий. Тэгээд юм мэдрэл муутай юм шиг юм саатай юм шиг хүмүүс их байх юм. Өөрсдийн хөдөлгөөний юм уу? Оо! Аа яа, яса. Хэрэггүй юу? Яа, одоо энэ үгээр байна да. Энэ болохоор одоо том стрит тэр нэг хоёр өстө суучлаа. Суучлаа. Ээ. Юу. Цагтаа ирч. Нэг хоёр блок явуулт ихэн гууд нэг байшингийн хаусны гадаа ч юм уу ингээд бүүнөрөө цугалцсан. Яг сайн их шиг ингээд бүжиглээ явж байна. Хөвчөн үе спикерээрээ хөвчөн тавьчихсан. Бодвол хай. Одоо ингээд чи харалтай 3 блок явуул 2 цагтаа тараа. Дахиад тэр цагтаа явж байна. Энийг явж байгаа жоохон дэнжерс болохоор ингээд яваад. Чи зүгээр л ингээд хараа өөр хүн харагдахгүй. Нэрэн ш. Амлчихив. Би бол Бруклинд явж үтсэн. Тэр ингэ хамаагүй уцаар бичгэрс аюултай байна тий. Ер нь одоо л хөнгө болцсон л байгаа хэлт. Одоо нэг иймэрхүү баг шийдсэн шүү дээ. Зам руу ороод ирэх үед тий натхаар шүү дээ. Цохтоо. Цохтоо юм уу өвсөж шаацсан байл нэг л. Чи хар энэ газ дэшин биш нэг хар юу ч байхгүй нэ. Чи одоо ийшээ төв рүү оронгууд газ дэшин дээр хийж хаосан байдаг. Хог мохтонд дарагдцсан амар л юм байт ш. Чи наад хогнуудыг нь харуул. Ийм хог байхгүй ш амар. Энд тэнд дөр бол цэвэр годом цэвэрлдэг машин ч ирэхгүй шүү дээ багтаа. Өх, заад тийм юу ч гэсэн харын оролт руу хар шөнийн юм бай. Хар шөнийн цагаар ирж үзлээ. Тэгээд яг нөгөө яриад байдаг эвгүй эвгүй. Кинон дээр гараадаг годмаар нь ч гэсэн яваал үзлээ. Хүмүүс бодолцсан болохоор тэр хавь нь яад юм байна. Өдөр яад юм байна. Тэр энэ бол бас харч чадсангүй. Гэтэе бол Юу ч зах цухаас нь мэдрэлээ. Oh yeah baby.